Жижиг дунд үйлдвэрлэгчдийн үлгэрийн төгсгөл ба нүглийн нүдийг гурилаар хуурсан нь. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид буюу баялаг бүтээгчдэд зориулсан нэн хөнгөлөлтөө зээл олгодог тусгай сангаас төрийн өндөр хариуцлагатай алба хашдаг болон хууль тогтоогч дээд байгууллагын төлөөллүүд өөртөө болон хамаарал бүхий компанида зээл авч завьсан ичгүүртэй хэрэгжилчлэгдээд 2 орчим жилийн хугацаа өнгөрөв. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээл нь 5 жилийн хугацаатай, жилийн 3% хүүтэй. Дээр нь эхний жилдээ үндсэн зээлээ төлөхгүй байдгаараа онцлогтой бөгөөд жинхэнэ үйлдвэрлэл эрхлэгчдэд олгодоггүй шалгуур өндөр байсаар ирсэн. Гэсэн ч зарим эрх мэдээллнүүд зээлийн нөхцөл шаардлагыг хангаагүй хамаарал бүхий компанида албан тушаал эрх мэдлээ урвуулан ашиглаж зээл гаргуулan тэрч байтугай зарим нь зориулалтын бусаар ашиглаж баялаг бүтээгчдийн боломжийг хулгайлсан увайгүй үйлдэл гаргасан байдаг. Авилгатай тэмцэх газрын хөрөнгө оруулалтын мэдүүлэг Улсын бүртгэлийн ерөнхий газар болон шилэн дансны нээлттэй мэдээллээр улсын хурлын 16 гишүүн, 3 сайд, 1 дэд сайд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээл авсан нь тодорхой болсон. Гэвч тэдгээр албан тушаалтнаас 2020 оны 9-р сарын 28-ны байдлаар 4 хүн нэр төдий ял авч үйлчлэн дахин парламентод сонгогдож, зарим нэг нь бүрч өндөр албан тушаалд томилогджээ. Энэхүү жигшүүртэй явдлыг Монголын иргэд тэр дундаа жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид хизээж мартахгүй бөгөөд цаашид хар түүх болон үлдсэн нь энэ үйл явдлыг үр хоожтой сануулгын тулд хэн хэрхэн ял завшуулж хөнгөн ял авсныг Бүгдэр жидүү номын дүгнэлт болгон энд нэг үрчлэн тэмдэглэн үлдээ. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг цөмлөгчдөд ямар ял оноо. Бат зөрөг гэмбүрүүга хүлээн зөвшөөрч ял тохиролцсон эхний улс төрч болов. 2020 оны 8 дугаар сарын 4. Хүнс хөдөө аж ахуйн сайд асан Бат зөрөгт Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх нийтийн албан товлогдох эрхийг 5 жилийн хугацаагаар хасаж 40 сая төгрөгөөр торгох ял оногдуулсан нь нийгэмд шууган тарив. Учир нь жижиг дунд үйлдвэрлэгчдийн загалмайсан эцэг хэмээн цоллуулсан тэрээр хэргийн эзэн бас гүйцэтгэгч. Банкар дамжуулан олгодог байсан зээлийг өөрийнхөө мэдэлд авчран журмыг нь өөрчилж, намын нөхдөдөө тусгай сангийн мөнгийг бэлүү хувааж буй мэт олгосон хүн юм. Гэтэл Бат зөрөг болон бусад дөрвөн этгээд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 17-гийн 1-т ялагдагч хэрэгээ хэлбэршүүлсэн журмаар хянан шийдвэрлэх хүсэлтэд шүүхэд хэрэг шилжихээс өмнө прокурорд гаргана гэсэн заалтыг овжин ашиглаж бүр ял тохиролцсон анхны улс төрч болон түүхэнд тэмдэглэгдэв. Энэхүү хуулийн заалт жижиг дунд үйлдвэрлэгчдэд ял завших боломж олгож байгааг хуульчид ярьж байсан. Тухайлбал 2-8 жилийн ял төлөвлөсөн байсан нь 1-4 жил болох боломжийг анхааруулж байв. Гэвч энэхүү шүүхийн шийдвэр нэгэнт гарсан юм. Бат зөргийн тухайд гэмт хэрэг үйлдсэн гэм буруугаа хүлээн зөвшөөрч хэрэгээ хэлбэршүүлсэн журмаар хянан шийдвэрлүүлэх хүсэл гарган прокурорын гаргасан хэргийн зүйчлэл оногдуулах ялын төрөл хэмжээний талаар саналыг хүлээн зөвшөөрснийг шүүхээс хүлээн авч улмаар Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн шүүгтэгч Бат зөргийг улс төрд нөлөө бүхий этгээд эрх мэдэл албан тушаалын байдлаа урвуулан ашиглаж өөртөө болон бусдад давуу байдал бий болгосон гэмт хэргийг зохион байгуулсан гэм буруутай тооцож эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 3-ын 1-р зүйлийн 1-3 дахь хэсэг 3-ын 3 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус журмлан эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-ын 1-р зүйлийн 3 дахь хэсэг зааснаар нийтийн албан томилогдох эрхийг 5 жилийн хугацаагаар хасаж 40 сая төгрөгөөр торгох ял шийдгсэн юм. Түүнд оногдуулсан торгуулийн ял нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас авсан 3 тэрбум төгрөгийн зээлийнхэн дэргэд 75 дахин бага мөнгө билээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан ганц эмэгтэй гишүүн Ундурмаа ялаа сонсов. 2020 оны 8 дугаар сарын 10. 4 удаа хойшилсан улсын хурлын гишүүн асан Ундурмаад холбогдох хэргийн шүүх хурал болж Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх төвөнд 2.6 жилээр хорих ял оноосон ба нийтийн албанд ажиллах эрхийг нь 6 жилээр хасах шийдвэрийг мөн гаргав.
Түүнийг эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 3-ын 1-р зүйлийн 2, 3-ын 4-р зүйлийн 1-р хэсэгт заасныг тус журамлан мөн хуулийн тусгай ангийн 22-ын 1-р зүйлийн 3 дахь хэсэгт заасны дагуу шүүж байгаа юм. Эдгээр заалтыг харвал эрүүгийн хуульд 3-ын 4-ийн 1 бусдыг санаатай гэмт хэрэгт татан оруулсан, хөлсөлсөн, гэмт хэрэг үлдэхэд зориуд хүргэсэн хүнийг гэмт хэргийн хатгагч гэнэ. Бусдыг гэмт хэрэгт бусдаар дамжуулан хатгсан хүнийг гэмт хэргийн хатгагчид тооцно. 3-ын 1-ийн 2 гүйцэтгэгч, зохион байгуулагч, хатгагч, хамжигчийг гэмт хэрэгт хамтран оролцогчд тооцно. 3. Энэ зүйлийн 1-ийн 2 дахь хэсэгт заасан гэмт хэргийг улс төрд нөлөө бүхий итгээд үйлдсэн бол нийтийн албанд томилогдох эрхийг 5-8 жил хүртэл хугацаагаар хасаж 10,000 нэгжээс 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох. Эсвэл 2 жилээс 8 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэн гэж заажээ. Тэрбээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас доктор Мэг компаниараа дамжуулан 700 сая төгрөгийг зээл авсан хэрэгт холбогдсон юм. Тэрээр зээлсэн мөнгөө Капитал банкар дамжуулан өндөр хүүтэй зээлдүүлж мөнгө угаасан байж болзошгүй хэмээн үзэж буй. Учир нь түүний нөхөр Капитал банкны захирлыг шалгах ажиллагаа үргэлжилсээр байгаа юм. 2020 оны 10 дугаар сарын 22-нд Улсын их хурлын гишүүн асан Ундрмаагийн жижиг дунд үйлдвэрийн сантай холбогдох эрүүгийн хэргийг давзаалдах шатны шүүх хянан хэлцэв. 2020 оны 10 дугаар сарын 22-нд Улсын их хурлын гишүүн асан Ундрмаагийн жижиг дунд үйлдвэрийн сантай холбогдох эрүүгийн хэргийг давзаалдах шатны шүүх хянан хэлэлцэв. Нийтийн албанд томилогдох эрхийг 6 жилийн хугацаагаар хасаж 2 жил 6 сарын хугацаагаар хорих ял оногдуулсан анхан шатны шүүхийн шийдвэрийг өөрчилж шүүгдэгч Ундрмаагийн анх удаа гэмт хэрэг үйлдсэн гэм бурууга хүлээн зөвшөөрсөн байдал гэмт хэргийн улмаас учирсан хохирлоо нөхөн төлсөн мөн эрүүл мэндийн байдлыг харгалзан үзэж нийтийн албанд томилогдох эрхийг 6 жилийн хугацаагаар хасаж 40 сая төгрөгөөр торгох ял оногдуулж анхан шатны шүүхийн шийтгэх тогтоол өөрчлөлт оруулж шийдвэрлэсэн. Зөвхөн жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой хэрэгтэй ийхүү ялаа хөнгөрүүлж шийдвэрлүүлсэн юм. Дамбочор 3 жил 6 сарын ял авав. 2020 оны 8 дугаар сарын 19. Баян зүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх Улсын хурлын гишүүн асан Дамбочрыг албаны бүрэн эрх албан тушаалын байдлаа орвуулан ашиглаж өөртөө болон бусдад давуу байдал бий болгосон гэмт хэрэгт хатгагчаар хамтран оролцсон гэм буруутай тооцож эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-ийн 1-р зүйлийн 3 дахь хэсэг зааснаар түүнд нийтийн албанд томилогдох эрхийг 6 жил хүртэлх хугацаагаар хасаж 3 жил 6 сарын хугацаагаар хорих ял шийтгэж уг ялыг нээлттэй хорих байгууллагад эдлүүлэхээр шийдвэрлэв. Тэрбээр Сабар Стоун компанида жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 1 тэрбум 200 сая төгрөгийн зээл авахдаа барьцаагүйгээр олгохыг хүсээд альва эрсдлийг гишүүний хуваар хариуцахаа мэдэгдсэн байдаг. Гэвч энэ тухайга надад тэр компани байхгүй. Засгийн газрыг дэмжснээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн асуудалд холбогдсон гэж ойлгосон хэмээн ярилцлага өгч өөрөөсөө зайлуулж байсан ч шүүхээс түүний гэм буруутайг ийхүү нотлов. Султан 3 жилийн ял авав. 2020 оны 9-р сарын 23. Улсын хурлын гишүүн асан Султаныг Баян зүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх эрүүгийн хуулийн 22-ийн 1 3 дахь хэсэг заасан улс төрд нөлөө бүхий этгээд өөрт болон бусдад эдийн засгийн давуу байдал бий болгосон гэмт хэрэг үйлдэхэд зориуд хүргэж хатгагчаар хамтран оролцсон гэм буруутай тооцож нийтийн албанд томилогдох эрхийг 5 жил хасаж 3 жил хорих ял шийтгэсэн юм. Түүний үүсгэн байгуулсан Монгол Шаазан хязгаарлагдмал хувьцаат компани захирлаар хүүн менежерээр ихнэр нь ажилладаг байсан бөгөөд малын тэжээл үйлдвэрлэх төслийн зориулалтаар урт хугацаатай хөнгөлтөө зээл авахын тулд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 950 сая төгрөгийн зээл авсан байдаг. Ингэхдээ хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайд Бат зоригт нөлөөлөн төсөл сонгон шалгаруулах хорооны дарга гишүүдэд нөлөөж тухайн төслийг шалгаруулах шаардлагатай гэсэн чиглэл өгүүлж зээл олох шийдвэр гаргуулсан хэрэгт буруутгагдсан юм. Дүүгээр зогсохгүй нийслэлийн эрүүгийн хэргийн дав заалдах шатны шүүх уг хэргийг хэлэлцээд Султанд оноосон хорих ялыг хിവэр үлдээж төслийн мөнгө хүүлж олсон 7 сая 800 мянган төгрөгийн орлогыг албадан гаргуулж улсын орлого болгохоор шийдвэрлсэн юм.
Жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчдэд олгогдох ёстой зээлийн асуудал одоо ч намжаагүй үргэлжилсээр. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг цөлмөгчдийн зарим нь ийхүү ял завшуулж, зарим нь ялаас чөлөөлөгдсөн ч баялаг бүтээгчдийн боломжийг хулгайлсан үйлдэлийг нь Монголын ард түмэн мартахч ёсгүй юм. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулгаар 2020 оны 1-р сараас жижиг дунд үйлдвэрийн асуудал эрхэлсэн айгаанлагтай болох байсан ч уг хуулийг хэрэгжүүлээгүй. Жил бүр улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10%-ийг жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд төвлөрүүлнэ гэсэн заалтайж хүчингүй болгосон. Түүгээр зогсохгүй COVID-19 сар дахлын нөлөөгөөр хүнд байдалд орсон эдийн засгаа дэмжих 6 орчим их 80 төгрөгийн багц арга хэмжээ танилцуулгахдаач засгийн газар жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг бас л орхигдуулсан юм. Дэлхийг нөмөрсөн сар дахлын энэ үед улс орнууд нэгэн тэргуунд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй хамгаалсан багц бодлого хэрэгжүүлж бодитоор дэмжиж байхад манай улсад 1 сая гаруй хүнийг ажлын байраар хангаж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбар хамгийн ихээр хохирол амсаж ажилгүйдэл ядуурал тэр хിവэр өсөн нэмэгцээр байгаад шийдвэр гаргагчид онцгой анхаарал хандуулах шаардлагатай байгааг өнөөгийн нөхцөл байдал харуулж байна.